ярилцлагын цагаараа үргэлжлэн өргөхөд бэлэн болоод байна. Студид маань зочид хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Австралийн Monash их сургуулийн багш Даг Скот за мөн сэтгэл зүйч хонгорцол нийгмийн ажилтан Ариун Болорноор хүрэлцэн ирсэн байна. Ингээд бид яриагаа эхлэе. Өглөөний мэд сайхан амарцгаав. За баярлалаа. Тэгэхээр Даг Скот танаас юм түрүүнд яриагаа эхлэе. Тэгэхээр таны хувьд яг сэтгэл зүйчээр хэдэн жил ажиллаж байгаа вэ? For about 25 years, I've worked as a psychologist in Melbourne, Victoria, Australia. 25 жил Австралийн Мельбурн. Энэ нь таны талаарх мэдээлэл уншиж байхад бол дэлхийн олон орнд бол сэтгэл зүйн талаар сургалт явуулж ирсэн байна. Энэ нь хичнээн улсуудаар явуулав. Яагаад ингэж олон улсад сэтгэл зүйн сургалтууд явуулах болсон? I heard that you've been training at international countries, not only in Australia and Mongolia. Why? How it started and how it is? I was first invited to Mongolia in 2009 by Hongrizul to run some training with the NCAV on suicide prevention and trauma counselling. And since then, I've have a love for Mongolia, so I just I want to keep coming back. So I've been. This is my third time running specific training. This time, the training was about trauma counselling and also ethics for psychologists. Хоёрын son хамгийн анх Монголд иржсэн. Монгол төлөв явуулахаар тийм үед болохоор амин оролтоос урьдчилан сэргийлэх гэдэг сэдвээр хичээл орж исэн бол тэгээд тэрнээс хойш ер нь Монголд хайртай болоод тэгээд энэ удаагийнх бол одоо 3 дахь удаагийнх нь ирэлт байгаа. Энэ удаад эрэхтэй сэтгцийн цочрол гэдэг сэдвээр бас сэтгэл зүйн суртахуун мэрэгжлийн ёс зүй энэ юм байгаад байна уу? Жишээлбэл Монгол сонгож ирээд байгаа мэдээж Монгол хайртай болсноор болсны биш ер нь явуулж байгаа сэдвүүд нь бол Америк хорлол сэтгэл зүйн зарим нэг талаас ингэ байгаа юм л та. Тэгэхээр энэ зүйл Монголд их байгаа болоод та ингэж ирээд энэ талаас судалгаа явуулаад сургалт явуулаад байна уу? Эсвэл зүгээр хайртай болоод ирээд байгаа юм. Is it only affection the reason that you keep visiting to Mongolia, or is it very necessary to have those issues like suicide and ethics? Sure. I think they're both. Personally, I really like Mongolia. I really like coming here. And secondly, I think the psychologists here that I've worked with in the last 3 days are very well trained and have great skills. And I think it's important to have collaboration or share those skills cross-culturally. So to hear what psychologists are doing in Australia, but also it would be wonderful. We're trying to have some psychologists visit Australia for them to share their Mongolian experience as well. I think the issues that I talk about are worldwide. So things like child sexual abuse, suicide prevention, and people who experience trauma. Maybe they experience trauma through environmental issues. For example, in Australia we have bushfires. In Mongolia you have Zud. But also the greatest area of people experiencing trauma across the world is through domestic violence. Тэгээ хувийнхаа хувьд бол Монгол таартай. Гэтэ яг тухайж ярьж байгаа сэдвүүд нь болохоор зөвхөн Монгол гэлтгүй ерөнхийдөө дэлхийд даяар нийлээд байдаг хүүхдийн хүчирхийлэл, гэрүүлийн хүчирхийлэл, тэгээ сэтгцийн цочролтой үйл явдлууд тэр үед хүмүүс ямар төсөлтэй үзүүлэх вэ гэдэг чиглэлээр зөвхөн заах бол биш. Сэтгэл зүйчдийг нэгэн тэнгэр мэрэгч жишээ төгсөн маа сэтгэл зүйчдийг туршлагаа хуваалцах гэж шийдэл хэлээ зүйтэй байна. Тийм зарлага. Хонгорцолоноос асуулт асууя. Манай Монгол яг сэтгэл зүйчдийн бас ур чадвар хэр байгаа бол монголчууд маань өөрсдөө сэтгэл зүйчтэй хандах хандлага өсвөл нэмэгдэж байгаа бол бидний хувьд яг сэтгэл зүйчийн зөвлөгөө гэж өсвөл маш их ярьдаг болоод байгаа шүү дээ. Тийм 2005-6 онд гэхүү харьцуулах юм бол тухайн үед нэр сэтгэл зүйчдээр очих гэхээр хүмүүс айгу шинэлэг байлаа да. Тэгэл энэ өвчтэй болохоор сэтгэл зүйчдээр очиж яах гэдэг ангил те найзууд нь шоолдог ч юм уу даапалдаг ч юм уу тэгдэг байсан бол одоо хайран хүмүүс айгу сонирхоод ирдэг болсон. Нөгөө гэвэл сэтгэл зүйчдэр хүн болоо ирж болно. Зүгээр заавалгүй trauma сэтгэл зүйчрэлд орсон хүмүүс ямар нэг үйл явдал болсон биш. Зүгээр ажлынхаа стрессээс болоод гэр бүлийн асуудлаас болоод хүүхдтэйгээ яаж харьцах вэ гэдэг төрөл бүрийн насны янз бүрийн хүмүүс ирдэг. Үүнд болохоор мэдээж өндөр настай хүмүүс ч байдаг те бидэртэй хандж байгаа хүмүүс хүүхдүүд ч байна. Хүүхдүүд болохоор ядгүй гэвэл
хөвчлэн мэдээж хэрэг өөртөө бол хандлага тавьдаггүй, ээж аав эсвэл багш нар нь явуулдаг тийм. Сүүлийн үед бид нар бас ингэж боддог, ирчүүд бол баг ирэхгүй байх гэж боддог тийм. Гэтэл ирчүүд бол маш их ирдэг. Утас бол байнга ханддаг тийм. Юу вэ гэвэл энэ сэтгэлийн юм баггүй тийм. Стресстэй ч бай, юутай ч бай тэгэхээр хүмүүс их ирдэг. Нөгөөх нь болохоор манай Монголын сэтгэл зүйчдийн ур чадвар бол үнэхээр сайн. Ялангуяа өнгөрсөн 3 хоногийн сургалтаар бол харагдлаа. Бид нэр энэ сургалтаараа болохоор зөвхөн нөгөө лекц уншаад онол тавиад тахтай гол нь биш. Хамгийн гол нь практик их нэг чухал байсан байхгүй. Тэгээд сэтгэлийн зочролд орсон хүүхдтэй ялангуяа бэлгийн хүчирхийлэлд өрсөж хүүхдтэй сэтгэл зүйчд яаж ажиллах вэ? Тэр чинь тусдаа бас арга техник байх хэрэгтэй. Тэгээд зүгээр нэг стресс төрсөн хүнтэй ажиллахаас илүү. Тэгэхээр зэрэг нөгөө тэр дадлага ажлуудыг бид нэр анзаарч байхад манай сэтгэл зүйчд маш ур чадвартай. Өөр өөр ингэсэн одоо нөгөө сэтгэл заслын онолууд гэдэг маш олон онолууд байдаг. Тэгэхээр сэтгэл зүйч болгон тэрийг өөрийн болгож аваад өөрийнхөө нэг хүн дээр зөвхөн нэг онол биш та маш олон онолуудыг ашиглаж тухайн хүний зан үйл, зан авирт аашаараа шиг тохиолж хэрэглэдэг байхгүй. Тэгэхээр нөгөө хүн бол өөр гэсэн арга барилтай болсон. Тэгэхээр өнгөрсөн 3 хоногийн сургалтаар бол яг тэр нь харагдчихсан. 3 хоногийн сургалтын үед таны хувьд одоо манай Монголын сэтгэл зүйчдэд сургалт явуулж байхдаа ямар арга барилыг төлхөө ашиглаж байгаа энэ талаараас what was your main focus or aspect of this 3 days training? The main focus, we started off talking about a general counselling technique called cognitive behaviour therapy. And then the second day was focused very much on trauma counselling. And then the last bit of yesterday, we looked at ethics and ethical codes for psychologists and counsellors. Гурван дэс сургалт маань эхнийх нь болохоор сэтгэл зүйн танин мэдхүү зан үлийн сэтгэл заслын үлийн үндэс тэгээ 2 дахь өдөр нь сэтгцийн зочрол яг үндсэн сэдвүүд тэгээ 3 дахь өдөр нь болохоор мэргэжлийн ёс зүй гэдэг сэдвүүдээр хичээлээ заасан. Энэ бол үнэлгээний хувьд та жишээлбэл Монголын сэтгэл зүйчдийг хараад одоо хэдэн оноо тавьмаар нэр нь тэр талаас ярил. What mark would you give or rate the skills of psychologists working in Mongolia? How would you rate that? 10 out of 10. Very good. Wonderful. Уудлаас асуухад таны хувьд яагаад тагскотыг энэ бол өөр чимээс сургалт явуулдаг вэ? Би 2008 онд Австрал манай шиг сургуульд мастер хамгаалсан сэтгэл заслын чиглэлээр тэгэхдээ нөгөө би яг гэр бүлийн сэтгэл заслаар мастер хамгаалсан. Тэгэхэд манай багш маань яг манай мэргэжлийн ёс зүй гэдэг хичээл ордог гэсэн байхгүй. Тэгэхээр нөгөө мастер хамгаалгаач маш олон төрлийн хичээлүүд ордог. Тэгээд минийх нөгөө судалгааны чиглэл биш яг сэтгэл засал руугаа орсон байсан байхгүй. Тэгээд яг багштай яг тухайн үед би санал тавьж ирсэн манай Монгол дээрээ сургалт хийж өгөөч гэдэг. Яг тэгвэл би Монголд ажилланыг жил гаруй ажилласан байсан. Тэгээд 2 жил орчим ажиллаад тэгээд бид нар ч яг юм хэрэгцээ байгаа юм байна. Яг тэгвэл манай Монголд яг орчин үеийн мэдлэг тэгээ онлоод орж ирэх маш хомс байдаг байхгүй. Айгүй хэцүү байдаг. Дандаа нөгөө дээр үеийн мэдлэгээр яваад байдаг юм шиг санагддаг. Тэгээд харин багштай санал тавиад хэдүүлээ нийлээд юм хийчихгээд. Тэгэхээр зэрэг тэгээ тухайн үед яасан бол 2009-2010 онд Хүчирхийллийн Эсрэг Үндэсний Төв дээр бид хамтран сургалтуудыг зохион байгуулсан. Тэгээ Хүчирхийллийн Эсрэг Үндэсний Төв яг ерөнхийд зохион байгуулаад та бомбог барьсан баг шүү дээ. Yes. Ямар хүчтэй болоо. This is a cricket ball. And one of the other reasons why I've visited Mongolia with this trip is that in Australia for the last 3 years, under the leadership of Batuga Gombo, he's the captain of the Mongolian Amateur Cricket Association, we've been training a lot of Mongolian people that come to Australia how to play cricket. And so one of the things we're doing here is to develop cricket coaching for kids, for children and also adolescents. And the idea is to build up the knowledge of the sport and to increase the activities of the sport, and with the idea that Mongolia can have a national team one day. And Mongolia has such a famous tradition of sport, and so we think this might be another good sport that people might be interested in. It's a very good team sport. Тэгээ Монгол ирсэн бас өөр нэг зорилго маань крикет гэдэг спортыг дэмжих гэдэг юм уу? Сурчлах зорилготой байсан. Монголд бол крикеттэй холбоо гомбоо тулгаа гэдэг залуучууд ажиллаж явж идэг. Тэгээ
Тэгээд энэ бол багийн спорт. Тэгээд Монголоос Австрали руу яг энэ спортыг сурахаар хүмүүс очиж сурж тоглож сураад тэгээ одоо хүүхдүүдэд энэ талаар зааж сургаад гол ач холбогдлын харахтаа болохоор багийн спорт тэгээд эзэн нэг цагт Монгол өөрөө үндэсний шигшээ багтай болох байх гэхээр манайхаар бол төлөвлөлт гүдэг матг. Дөрмийн Yeah, straight arm when you bowl. Yeah, it's quite hard. За их баярлалаа. Тэгэхээр та бүхэнд бас амжилт хүсье. Цаашдаа ажилтна. Тэгэхээр бас сэтгэл зүйн хөдөлгөөнийг чухал зүйл. Үгүй зүйл бас хүмүүрээ оруулж байгаа та бүхэнд баярлалаа гэж хэлье. Thank you.